Ушигтай сүүний давуу талуудыг 20 секундэд тогтоох даалгавар өгсөн байгаа. Сорилоо эхлэе. 4-р самбар дээр. Ой тогтоолтыг дэмжинэ. Тэгэлгүй яах вэ? 2-р самбар дээр. Дархлааг дэмжинэ. Баяр хүргэе. Ушигнах омега 3 нь тархины эдэс ой тогтоолтод нөлөөлж чадах цорын ганц тэжээл учир оюуны спортер хичээлдэг бидний уурга тархинд маш их тустай. Хиймээс миний сонголт ушигтай сүү. Тархины амин дэм, хушигтай сүв.